Сэтгэлээ ямраах бясалгал. Өдөр чим бусдын төлөө зүтгэж өөргөө гээсэн үү та? Дотор тань нэг л зүйл тэглээд сэтгэл тань навчтаад байна уу? Энэхүү бясалгал нь таны гэртээ ирээд өөрийнхөө дотоод биетэйгээ эргэн уулзаж хуралсан бүх ядаргаа сэтгэлийн бөглөө гаргахад туслах болно. Бид заримдаа хийндч юу ч батлах албагүйгээр зүгээр л өөрийнхөө таавар имсгалж өөргөө хайрлах хэрэгтэй байдаг. Зүгээр л тухтаа суугаад нүдэнаад миний дуу хоолойг дагаарай. Доторт нь цэлмэж сэтгэлд нь сайхан уужрах тэр мөчийг хамтдаа мэдэрцгээе. Өнөөдрийн өдөртэйгээ эвлэрхвээ. Харваагийн нэг өдөр өнгөрлөө. Амжуулсан зүйл байхад амжаагүй орхисон нь ч байлаа. Тэр болгоны араас сэтгэлээ чилээгээд яах вэ? Босно нь тэр вэз. Болоогүй маргааш наран дүлдэг. Одоо зөвхөн энэ мөчтөө тайван бай. Ямар тач өнөөдөр би чадлаараа л зүтгэлээ. Дутуу орхисон зүйл алдсан алдаага одоо шүүж тунгаах цаг нь биш. Өнөөдөр ингээд гүйцээ. Хангалттай. Одоо өөрийгөө зовоож элдв зүйл бодож суухын оронд зүгээр энэ бие аюун тархиа амрай. Одоо зөвхөн миний цаг. Орчноо мэдэрхүй. Энэ дөрвөн ханы дунд би хэний ч хараа хяналтгүй дураараа оршин байна. Сууж байгаа сандал минь биеийн жилээ гаргаж нөмөрсөн хүнжил дэрсэн дээр минь яг л миний байх ёстой газар минь тухтай дулаахан байна. Энд хинч намайг яаруулж үүнийг түүнийг амжуул гэж шаардахгүй. Хэн нэгэн таалагдах гэж хичээх эсвэл хэн нэгний хүлээлтэд хүрэх гэж зүтгэх шаардлагын талга. Энэ хүн амар амгалан нам гүн байдал бол миний өөртөө гаргаж буй хамгийн үнэтэй орон зай. Гадаад ертөнцийг хаах вэ? Утас чимээгүй орчлон тогтун бусдын хилам гадаа үлдээж бодол минь дотогшоо хурлаа. Дутуу ажил хаалганы цаана дуутхан одоо алга. Намайг байсан байгаагүй хорвоо иргэдгээрээ эргэж байг. Би яг одоо энэ бүхнээс түр чөлөө авлаа. Энэ мөчид зөвхөн амьсгал минь надад мэдрэгдэн. Зөвхөн энэ агшин минийх. Би сонсоё.
Энэ бие минь өдөрч намайг дааж хүчээ цуцтал зүтгэлээ. Хүшиж чинэрсэн хүзүү хүндэрсэн хөл ядарсан тэргээ одоо л нэг суллээ. Хөлийн хуруунаас толгойн орой хүртэлх цангалаа бүхэн хаажмар тавигдаж эдис бүхэн минь одоо л нэг амсгийж байна. Хуралдсан ядаргаа бие сурсаж энэ би бүхэлдээ тайвшран амарлаа. Дотоод хэмнэлдээ орохъя. Одоо би хинтээч тэмцэлдэхгүй. Хинч өөрийгөө батлах албагүй. Амьсгалаагүй авахд цээж минь сайхан хонгойж гаргахад хамаг ядаргаа минь үлээдэн сарнаж байна. Би одоо өөрийгөө таавар өөрийгөө дураар амьсгалжсэн. Яарах ажилгүй, сандрах зүйлгүй, зөвхөн өөрийгөө л мэдэрч байна. Дотор минь нөөжим сэтгэл минь амгалан тайвшруулаа олохъя. Тайвшруулаа олохъя. Дотор тэгэлсэн цээж нь дотор тэгэлсэн сэтгэл давч дуусан тэр бөглөө биес нэгэнтэй урсан гарчээ. Гүнзгий амьсгаа авахд цээж рүү салхи орохш сайхан өөчм эргчлөө мэдрэгдэж байна. Юунд ч юм санаа зовж өөрийгөө хүчлээд байснаа одоо л зогсоё. Сэтгэл минь хөнгөрөөд яг хүндэж байгаа газар тавьсан юм шиг хөнгөн чөлөөтэй боллоо. Дотор минь цэлмээд хаан минь саруулжээ. Би тайван байна. Би хамарч байна. Бүх зүйл сайхан болно. Сэтгэлийн цэвэрлэхүй. Сэтгэл гэдэг уутмар зай. Өөрийгөө хүссэн тэр олон бодлоо айж
явж суллаж бай. Бусдад гомцсон гомдол өөргөө зэмлсэн зэмлэл бүхнээ зөөлөн урсах голын усанд тавиад явуулж байна. Бусдад гомцсон гомдол өөрийгөө буруутгах ял. Энэ бүхэн намайг тодорхойлохгүй. Энэ бүхэн миний мөн чанар биш. Яах бол гэсэн айдас. Яах байсан бол доо гэсэн харамсал хоёроо. Одоохондоо ингээд амраа. Айдас харамсал хоёр. Миний намун амар амгалан байдлыг улгаалах эрхгүй. Би төгс байх албагүй. Би зөвхөн суралцаж л яваа нэг. Алдаа бүхэн минь надад ухаарал өгсөн. Тийм болохоор би өөртөө арай зөөлөн хандаж өөрийгөө эрхийлэх хэрэгтэй. Үүнээс хойш бусдын амьдралтай өөрийнхөө жишгээ боллоо. Миний зам, миний хэрэл үнцэнтэй. Хүн өөрийн гэсэн цаг хугацаатай, өөрийн гэсэн цэцэглэх үйтэй. Миний доторх би одоо тайвширч дулаахан гэрэлд амар амгалан мэдэрч байна. Сэтгэл минь дүүрэн дотор минь ууч дотоод хүчээ сэлбэхгүй. Миний дотор юунд ч дээлдэшгүй. Минийх тийм намуухан хэрнээ асар их хүч бий. Гадаа салхи шуурга хичнээн эсгэрвч. Уул тэндэл байдаг шиг. Дээр үүс хичнээн нүвч. Цэлмэг тэнгэр тэрэл хэвэндээ үлддэг шиг. Миний дотоод тийм л тогтун, тийм л гүн байна. Одоо юу ч тохиолдсон байна. Би дотроос ганхахгүй. Өөрийнхөө энэ амар амгаланг гээхгүй. Энэ бол миний дотор байгаа хизээж татаршгүй ундраг. Намайг түшиж зогсоох тэр тулгуур минь. Маргааш юу ч тохиолдсон бэ. Тайван ухаанаар өөж сэтгэлээр өвтөж чадна. Ямар ч асуудал тулгарсан түүнийг шийдэх тэр хүч, тэр ухаан, тэр чадвар яг одоо миний дотор бэлэн байна. Би өөртөө бүрэн итгэлтэй байна.
яг энэ цаг мөчид би өөртөө чин сэтгэлээс баярлаа гэдгээ хэлье. Өдөр тутмын завгүй энэ их үмэнтэй амьдрал тундаас өөрийгөө олж би хайрлаж сэтгэлээ тордож чадсан өөртөө би үнэхээр их баярлалаа. Би өөрийнхөө хамгийн дотны амд сэтгэл уужрах энэ мөчид хараа дэлхий алган дээр минь багтах шиг тийм л дулаах, тийм л амархан санагдаж байна. Яг энэ мөчид өнгөрсөн бүхнийг уучлж өөрийгөө чөлөөллөө би. Сэтгэл минь яг л тунгалаг ус шиг цэлмэж ирээдүрүүг итгэл дүүрэн харж чадаж байна би. Одоо би бүрэн амарлаа. Сэтгэл саруул би хөнгөн хаан тогтун боллоо. Би маргаашиг цоо шинээр гэрэлгээтэйгээр уутгад бэлэн байна. Маргаашийн бүх зүйл сайхан болно.